Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обамагийн жилийн цалин 395,000 Америк доллар. Харин энэ улсын нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 53,101 доллар байдаг. Холбооны бүгд найрамдах Герман улсын канцлер Ангела Меркель жилийн цалин нь 324,700 доллар. Тэрээр 234,000 орчим Америк долларын жилийн цалинтай байсан бол энэ 3-р сарын ихэр канцлер болон засгийн газрын гишүүдийн цалин 2.2 хувиар нэмэгдсэн. Ингээд түүний жилийн цалингийн хэмжээ 324,700 болсон юм. Харин холбооны бүгд найрамдах Герман улсын хувьд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 38,700 доллар байдаг. Канада улсын ерөнхий сайд Стивен Харпер жилийн орлого 260,000 доллар. Канада улсын хувьд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 43,427 Америк доллар. Дани улсын ерөнхий сайд Хэлле Торнинг-Шмидт жилийн цалин 225,848. Даний хувьд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 37,300 доллар байдаг. Өмнөд Африкийн бүгд найрамдах улсын ерөнхийлөгч Жакоб Зума жилийн цалин 223,500 доллар. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 11,300 доллар байдаг. Их Британийн ерөнхий сайд Дэвид Камерон жилийн цалин 214,700. Их Британийн хувьд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 36,600 Америк доллар. Бүгд найрамдах Франц улсын ерөнхийлөгч Франсуа Олланд өгөн тэрээр энэхүү чагсаалтанд нэлээд дээгүүр бичигдэх ёстой байсан ч 2012 онд ерөнхийлөгчөөр сонгогдсоноо цалингаа 30% бууруулсан юм. Ингээд тэрээр 274,000 гаруй Америк долларын цалин авах ёстой байснаа 178,920 Америк доллар болон буураад байгаа. Франц улсын хувьд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 35,300 Америк доллар байдаг юм. Тэгвэл манай хойд төршийн ерөнхийлөгч Владимир Путин эдийн засгийн хямралаа сүдэн энэ сард засгийн газар болон төрийн албаныхны цалин 10% бууруулад байгаа. Түүний жилийн цалин 136,000 Америк доллар болж байна. Оросын хувьд дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ногдох нь 17,500 доллар байдаг. Тэгвэл манай хойд төршийн ерөнхийлөгч Си Цзиньпиний жилийн цалин 21,898 Америк доллар байна. Дэлхийн 2 дахь том эдийн засгийн улсын ерөнхийлөгчийн цалин энэ жил 60 орчим хувиар нэмэгдсэн нь энэ юм. Түүний жилийн цалин 22,000 доллар. Хятад улсын хувьд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 9,100 доллар байдаг. Тэгвэл манай улсын ерөнхийлөгч цахиагийн элбэгд оржийн цалин 2013 оны байдлаар жилийн 118,462,000 төгрөг байна. Түүний жилийн орлогыг Америк долларт хөрвүүлбэл 59,618 доллар болж байна. Монгол улсын хувьд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 5,300 Америк доллар байдаг юм.